Тэгээд хоёр ийм жижиг хугацаагаар ийм хөөрхөн. Тэгээд кейс нь болохоор ийм хай iPhone 16 тий. iPhone 16 ийм хөөрхөн. Энэ гэхдээ цэнхэр зүтэн тий. Аха. Type C. iPhone 16 Type C-гаар цэнэгэлдэг юм билээ. Тий. Аймар хөөрхөн. Аймар том камертай, тэгээд ингээд ялгаа нь гэх юм бол ийм аймар ялгаатай. Аха. Ийм том. Яг миний бүр алганы хэмжээтэй зүүдтэй алга. За. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.